Бичлэгэндээ тавтай морил. Би нөгөө нэг ойр бичлэг хийгээгүй. Тэгээ жоохон догтлоод байна. Тэгээ жоохон сандраад байна. Наа уулзсангүй. Бараг 3 4 сар уулзсангүй тэгээ. Тэгээд энэ хугацаанд бүр зөндөө юм боллоо заяа. Йоо, бурхан минь, миний амьдрал бүр нэг амар ойлгомжгүй ойлгомжгүй. Зөндөө юм болоод тэгээд би тэр үед болгоноо шийд. Ер нь бол нэг жоохон нэг тал руу болгоод зармын тэгээд за за ингээ 2022 онд шийдээ гээд үлдээсэн. Бичлэг эхлэх болгондоо би яа бичлэг хийгээгүй юм хийгээгүй шалтгаан тоочдөг дээ. Энэ удаа ер нь шалтгаан тоочмооргүй байна. Надад ингээ бичлэг хийхгүй шалтгаан шалтгаан байсан л байж таараа. Тэгээд та нар тэрийг ойлгож байгаа гэж найдаж байна. А энэ удаа ийм бичлэгээр юу хийж байгаа вэ гэхээр та нар гарчигнаас ч гэсэн уншсан баг. Тэгээд энэ болохоор би 3 хоног сошиал медиа устгаж үзэж байгаа. Тэгээд би ийм бичлэгийг үнэхэр хийнэ гэж үнэхэр бодсон, бас төлөвлөсөн, бас хийж ч эхэлж байсан. За ингээд сошиал медиа гэхээр Facebook орно, тэгээд Instagram хүмүүстэй харилцахдаа юм юм үзэхдээ ийм зөндөө байгаа шүү дээ. Тэгээд тэр болгонод устгах юм болсон. Тэгээд тэн дээр нэмээд заяа тоглоомод устгах хэрэгтэй. Яагаад гэвэл сошиал юмгүй ингээд Facebook, Messenger, Instagram байхгүй байсан ч гэсэн ингээд тоглоом тоглоод өөрийгөө ингээд тэр хугацаанд өгчөж болох байхгүй юу? Тэгэхээр миний устгах юмнууд гэвэл Instagram, Messenger, Facebook, YouTube, тэгээд YouTube Studio. Аа тэгээд Discord байгаа юм шүү. Discord. Discord-оор би ингээд амар хүмүүстэй харилцдаг байхгүй бас. Тийм болохоор Discord-о бас устгах шаардлагатай. Тоглоомудаас гэвэл email, PUBG, тэгээд бусад өөр бусад тоглоомудаа бас устгана. 3 хоног хүмүүстэй харилцахгүй, 3 хоног нэг амар хүмүүсийн story үзэхгүй. Тэгэхээр энэ зүйлийг эхлүүлцгээе. Тэгээд бичлэг амдаарай. Тэгэхээр би гэрээ цэвэрлэх хэрэгтэй. Манай гэрийг цэвэрлэцгээе. Хай. Тэр. За, окей. Бид нэр гэрээ цэвэрлээд дууссан заяа. Тэг дээрээс нь хажуугаар нь манай дүү хоол хийгээд, тэг гэрээ цэвэрлээд хоол хийгээд нэг сумаар хоёр туул ажиж. Одоо болохоор би харанхуй сасан жоохон дулаахан байгаад, тэгтээ нар жоохон буутан талаа. Тэгтээ ямар ч сан дүү нартайгаа нэг жоохон гараад тэгээд агаар юмсгалъя гэж бодлоо. Мишель нэ бөөрөнхий гэрлээр бичлэг. Йоо. Манай хай гэрээ. За гарцгааж. Гараа гараа гараа. Надад дарангаа нэмэн төлөхөд. Жон хүүтэн болсон байгаа бах та. Орой болсон. Гэтэ зүгээр дээ хэлүүлээ хэдхэн минут л гарчаад болно да. Хэйгээ хүүхдүүд намайг энийг барьж гарч ирсэн чинь үнэхээр их гайхаж байна. Байн чах уу? Цэна таарч. Оо, nice. Мундаг. Оо, гэхдээ миний хөл багтахгүй шүү дээ. Oh no. Яасан? Ингэж л гарсан. Оо, гэл. Хэдэл ийш орох уу? Тэгсэн чи цоочтой юм уу? Хоо, цоожилсан биш. Цоо цоо очиод харъя да. Бүр ингэ цоожилчих. За за явъя. Yeah, you can call me lover boy. They say I throw my heart around. And you can be my lover girl. I'll pick you up, drive you around. I'll show you how to fall in love. We'll be the talk of all the town. Now everybody wants to be like us. They're getting jealous, feel it now. Oh wow. Kill the lights, so baby, close your eyes. The way you're looking at me, you got me mesmerized. Something I can't escape. Feel like I'm lost in space. You got that good loving, girl. If you leave me, I might throw my heart away. You know my heart can't take the break. Nothing will ever be the same. We'll meet again some other. 2 5-ын 10 тоглохоор боллоо. Энэ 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 хүүхдүүд. За. 2 цагийн 10 хэдэн үйл дээ. Басан магааг надад хамаагүй шүү. 1 2 3 4 5 6 7 8 9. Яа. Тасгаа ирсэн. Ай, яа. Вэжи, энэ сарвч байгаа мөн үү? Аха. Мама, одоо голоор та өнгөрчлөө. Буруу тийш яваад байна. Тийш юу? А, ийш. Аха. Яа, энэ тасгаа иргээд байна. А, яа, what the fuck? Юу вэ? Мама. Юу яриад байгаа бэ? Би ороод ирсэн юм уу? Тий. Ороод ирсэн байна. Аа. Ороод ирээ. За, одоо хаа надад. Түгээрээ. Where are you? Where are you? Би түгаад ирсэн. Аа. Oh yeah, it's such a shame. Somehow the love came to an end. You started talking to a tool. You're telling lies to all your friends. But you know damn well it should be me. But I'm moving on, doing my best. Now everybody whispers things about us. You're hearing voices in your head. Can't forget. Kill the lights, so baby, close your eyes. The way you're looking at me, you got me mesmerized. Something I can't escape. Feel like I'm lost in space. You got that good loving, girl. If you leave me, I might throw my heart away. You know my heart can't take the break. Nothing will ever be the same. We'll meet again some other day. Oh yeah, oh yeah. Kill the lights, so baby, close your eyes. The way you're looking at me, you got me mesmerized. Something I can't escape. Feel like I'm lost in space. You got that good loving, girl. If you leave me, I might throw my heart away. You know my heart can't take the break. Nothing will ever be the same. We'll meet again some other day. Oh yeah, oh yeah. Бид нар орж ирсэн. Тэгээд одоо би энэ аягаа угаах чинь. Тасмаар дөрөв аяга байна. Тэг би өнөөдөр угаах чийсэн чинь өдөр жоохон залхуу өрсөн байгаа. Гадаа байж байгаа орж ирэхээр ингээд утсанд ингээд дин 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 гэд мэдэгдэл ирдэ штэ. Тэгээд тэр мэдэгдэл нь одоо ирэхгүй байхаар жоохон сонин хоосоо яриж байна. Чиг шиг. Аягаа угаа дууссан. Тэгээд тэр хавийнхаа бас дотоогоо сая цэвэрлжээд ирлээ. Тэгээ одоо манай дүүнер бид дөрөв ингээд кино үзэж байна. Red Burger энэ киног ярьжсэн шүү дээ. Тэр бичлэгийг үзээд энэ киног үзэж үзсэн байгаа. Тэгээд амар таалагдсан болохоор энийг баг өдөр болгон үздэг. Хэд ч үзээ өддгөө. Энэ тал баруун талынх нь илүү Britney-гийнх нь хувцас илүү гоё тий. Би энэ ч Чинээдээ гааны. Яг 나를 남아 앞에서 우리가 баяртай баярлалаа. Баяртай гэсэн амар инээж. Би тоглоод нэрээ. Миний их хүн гэдэг мэдгүй. Энэ зурсыг сонс. Тэр ухаан авчихсан. Цаашаа сонсоод байхгүй. надад хамгийн сүүлийн би баатар болж үхнээс чөлөө. За. Хэд болсон? Үгүй. Энд нэг юм ингээ хэвтэж байна. Тэр хоёр ингээд кино дуусаагүй юу? Буцаа шүрэл авсан. Аа, миний толт яачаа вэ? Йоо ёо. Бид нар ингээд кино үзэж сууж исэн чинь аав ээж хоёр гадуур явж байгаа. Тэгээд орж ирээд тэгээд бид нар сая бууз чигнэж идчихэд өө манай түн бид нар хоол идсэн ч гэсэн өсөөдсөн заяо. Тэгээд бид нар аав ээжтэй хамт бууз идээд тэгээд одоо бууз хийх чинь. Гэтэ энэ цагаан сарын бууз биш л дээ. Ер нь л эхний өдөр бол за за ингээд юу н хэдэн өдөр чадчихаар юм байна гэсэн сэтгэлдээ бараг л дуусгаж байна. Би чаднаа. Намайг ер нь аль бичлэг гоё хийгээд мундаг хийгээрэй гэсэн. Тэгэхээр би тэр хүний өгөнд орох хэрэгтэй. Бач буузаа да. За хай. Тэгэхээр биш дээ. Бид нар сая буузаа хийж дуусгасан байгаа. Хэдэн цаг хийчих вэ? 2 цаг гаруй хийсэн баг заяа. Тэгээ нэг юм дууслаа. Тэгээд тэгээ өнөөдрийг ямар ч зэн ингээ сошиал медиаг удавч чадлаа. Угаасаа би чадна гэдэг мэдчихсэн л та яа гэвэл би ч юм шиг шүү дээ. Да би унтах чинь аа. Одоо цаг болчихсон. 8 цаг болчихно. 1:43 2 болох чинь. Тэгээд маргааш өглөөрт босно гэсэн. Агаарт гарна гээд тэгээд одоо унтъя да. Би сайхан мөрөө бай бай. За нүрээ угаацсан. Одоо явж цаг авцгаая. Хувцас өмссөн. Yes. Би нүгэр Хай. Танайхаа ингэж секунд гардгүй юм. Шил гүлгчээр. Үгүй. Агаарт гарах гэж байна. За бид хоёр үдээсээ нийлүүлээд үдэх гэж байна. Хөл нийлүүлж алхах гэж юм шиг. За за хайлт юм бэл тий. 8 үдчих. Бид нар гулгах газараа ирсэн байгаа. Тэгээд гулгах гэж байна. Oh my god. Одоо угаасаа хажигдсан юм байна. Оо. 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 Тэний дуусах гээд байна. Оо, Уучлаарай. За гэртээ орж ирсэн байдаг. Тэгээд замаараа шууд гэртээ иргөө заяа. Ингээд имийг гэхээр замаараа орж мороод тэгээд тэгж байгаа сая дөнгөж сая орж ирээд тэгээд хувцас талчаад байж байна. Алис. Бурхан минь, Мела намайг уучлаарай. Зүгээр л чамайг энд ирсэн гэж итгэж чадахгүй. Одоо би шүдэ авах хэрэгтэй. Нүрээ авах хэрэгтэй. Аяа. Манай зөвхөн Instagram минь. Тэгэхээр би про тоглох хэрэгтэй. Би нэг хөөрхөн хүүхдийн stream-ээс сонсч байсан. Найзаарай. Манай найз миний stream-ийг үзнэ гинэ. Тэгэхээр би pro тоглох хэрэгтэй. Ойлголоо найзаа. Орооцсон. Одоо унтлаа. Өдрийнх нь тэмдэглэлийн тэмдрийг авах гэж байгаа тийм болсон бохгүй юу? Тавсаар нь авчуулагдсан байсан. Тэгээд энийг оллоо. За тэгтээ энэ уртлынх нь бол одоо нэг ямар нот шиг. Энийг олсон бохгүй юу? Гурвуулыг нь уншсан л та. Тэгтээ одоо мартаж. Тэгээ энэ болохоор төрсөн өдрийнх энэ болохоор хэзээ ч хамаагүй гонигтой үед уншаарай. Энэ болохоор 6 сарын 8-нд. За 6 сарын 8-нд шүү дээ. Сайн 5 сарын 8. Тэгээ би яагаад заавал энэ өдрийн чамд зориул захиа бичсэнийг чи мэдэх байхаа. Нэг тэр үед ингээд миний сайн байсан хүний төрсөн өдрөөс аахгүй. Тэгээ өнөөдөр бол тэрний төрсөн өдөр. Энэ л өдөр таяр баг ч гэсэн анх удаа чадалж исэн. Хэрвээ чи одоо хүртэл тэрэн сайн хэвээр бол чиний хувьд чухал өдөр. Хэрвээ тэрэнд арай минь хүрээгүй бол урт зүйл бичиж өгөөрэй. Их амар амар урт биш ч гэсэн ямар богинохон зүйл бичиж өгөөгүй. Би ирээдүйн чамайг энэ цагааг уншихыг тэгсэн яадан хүлээж байна. 2021 онд чамайг гайхалтай охин болсон гэдэгт итгэлтэй байна. Ядчил одоогийн над чиг энэ болох юм байна. Чи яг одоо хэр өндөр байх бол 170 хүрсэн байх болов уу? Яг одоо би 165 см. Хэрвээ одоо хүртэл тэр чамайг тоохгүй зүрхийг чинь шаргалуулсан хэвээр бол яа ямар амар юм битээ байж гэж. Зүрхийг чинь шаргалуулсан хэвээр бол тийч би одоо бодохоор нэг ямар шаргалсан юм байхгүй л дээ. Зүгээр л жоохон даа жоохон юм оруул тэгэл. Зүрхийг чинь шаргалуулсан хэвээр бол тэрнээс илүү царайлан, илүү сэтгэлтэй, илүү халамжтай байна даа сэтгэл. Яа. Сэтгэл хайрлах хайраа хэтрүүлж болохгүй шүү. Чи дараа нь өөрөө шаргална. Хэрвээ чи яг одоо гунигтай байвал уйлаарай. Учир нь чи хангалттай нулимсаа твшигшүүд мөн бардам зоригтой хүчтэй байгаарай. Сүүлд нь нэмж хэлэхэд чамайг одоо хүртэл дэм нэг хайрлаж явдаг гэдэгт итгэлтэй байгаа шүү. Чамд сайн сайхныг хүсье. Чи бол гайхамшиг. Дэм гэдэг нь миний дуртай киноны нэг дүр байхгүй юу? Тэгээ одоо хүртэл би хайртай. Гунигтай үед уншаарай. За хүндэт би. Хэрвээ чи энийг уншиж байгаа бол чи гунигтай цөхөрсөн гомцсон байгаа. Бас яг одоо энийг уншиж байгаа чиний байдлыг таа. Ямартай ч утас чинь чиний дэргэд байгаа. Тэгээ чихвчээ зүүжгсэн сандал эсвэл орон дээр сууж байгаа. Яг ямар шалтгаанаар юм арч байгааг чинь мэдэхгүй чи хүчтэй байх хэрэгтэй. Гэтэ үнэхээр муухай зүйл бол уйлаарай. Хинч юу ч хэлсэн асгартлаа уйлах эрхийг нь би чамд өгч байна. Тийм учраас хэн нэгэн чамд битгий уйл юундаа уйлаад байгаа энэ төр гэх дэмий үг хэлвэл битгий тав. Чи хэнийг хайрлаж, хэнийг дэмжиж, юунд баярлаж, юунд гомдож, хизээ уйлж, хизээ инээхээ өөрөө л мэднэ. Тиймээс хэн нэгэн чиний сэтгэл хөдлөлийг удирдахыг бүү зөвшөөр. Яа, янз. Харин хангалттай уйл сэтгэл чинь онгоосны дараа ванны өрөөнд ороод нүрээ хөдөн усаар угаагаад тол руу харж сайхан гүнзгий амьсгаа аваад хамгийн инээдтэй аз жаргалтай байсан үеэ бодоод сайхан инээ. Сайхан галзуу сонсогдож байгаа. Гэтэ ингүүл дээрдэх баг. Бас өөртөө амттай зүйл аваад идэрээ. Мэдээж сэтгэл санаа чинь дээрдэнэ. Тэгээ чиний уурыг хүргэж чамайг униглуулсан хүний зургийг дүүр мангар эможигаар дүүрээд маш тавар. Яа. Маш тамаар нэг жоохон мухаа үг тэгээд гэж бичээрэй. Энд чамайг гомдоо хэрэггүй. Йоо, энэ бүр тэгтээ бүр үнэхээр зааж таамж. Тэгээ чиний уурыг хүргээд чамайг гуниглуулсан хүний зургийг дүүр мангар эможигаар дүүрээд маш тамаар гэж бичээрэй. Гэтэ яг би бичээгүй л хальтаа. Бичээгүй. Энд чамайг гомдох байна. Чи бол цар ганц, чи хүчтэй, чи хамгийн хилдэгэн. Яг өөртөө зориул урам өгж байгаа царай л да. Чиний нулимс биш, чиний инээмсэглэл өрсөлдөгчдийг чинь өхүүлэх болно. Яа. Ингээд нэмэлт өгөх юм шиг байна. Хайраас болж шаналж байгаа бол дэмий зүйлд цагаа үрэх хэрэггүй. Воо, энэ бүр энэ захиа бүр хөөрхөн төхөө. Йой. Мэдгүй надад л амар хөөрхөн байлаа. Би ямар хөөрхөн байсан юм бэ гэж юм шиг. You've been on my mind lately. I tell you all the time, baby, that you make me feel fine when you got your hands in mine. You've been on my mind lately. I tell you all the time, baby, that you make me feel fine when you got your hands in mine. Ээжид хоёр эмээг их рүү явж гин. Тэгээд очоод ингээ хийх ажилтай. Тэгээ очоод ер нь бол бичлэг хийж чадахгүй байх Тэгэхээр маргааш хүртэл түр баяртай. Яг уу та нарт бол хэдхэн секундын дараа маргааш очих хэл та. Гэхдээ за bye bye. Ямар ч сан 1 сарын 8 болсон байгаа. Тэгээд миний social media-га татах өдөр ирсэн байгаа. Тэгээд нэг юм хэлэхэд заяа бүр ингээд одоо ингээд бодохоор ингээд яг татмааргүй санагдаж байна заяа. Ингээд social хамаг юмнууд устсан чинь ингээд зөвөр амралтаа авсан юм шиг санагдаж байна. Ингээд хамаг би сэтгэл санаа бүх юм ингээд амар амарж байгаа юм шиг мэдрэмж төрөв. Би яасан. Та чи ерөнхийдөө хөлтөө юм шүү дээ. Яа, зүг. Хөлтүүл байсан юм байна л та. Яа, энэ бүр татах гэж амар удаж байна. Яаж яагаад. Тэгээ нөгөө өрөөнд ороод ирсэн. Тэгээ дээрээс нь нийт 8 удаа. Харин аа л та. Энэ TikTok дөнгөж татагдаж байна. Discord бас Instagram бас бусд нь байдгүй таг. Тэр эднэрийг татчих хоорондоор юм ярьцгаая. Бүгднгийн богиноолж байгаа дүгэн дээр хадаа штэ. Тархинд амар амралт олд юм шиг санагдлаа. Амрах гэдэг л үг амар орж ирээд байна заяа. Та нар ч гэсэн бас ингээд бичлэг хийхгүй ч гэсэн өөртөөгөө бас ингээд за би ерний social media гэдэг зүйлгүйгээр хэр удаан байж чадах уу? Тэгээ тэр үедээ яг ямар хөө байх уу гэдгээ бас сориод үзэх юм бол надад бас зүгээр санагдлаа. 21 оны 1 сарын 11 минут 12-нд ингээд хамгийн анх YouTube дээрээ би TikTok хэрхэн хийдэг вэ гэсэн бичлэг хийжсэн юм билээ. Тэгээ одоо ер нь бол миний YouTube дээр бичлэг хийгээд эхэлсний 1 жилийн болж байгаа байхгүй юу? Тэгээд би яг тэр өдрөө энэ бичлэгийг тавина гэж бодож байгаа. Тэгэхээр ер нь бол та нар энийг 11 юм уу 12 эсвэл тэрнээс хойш үзэж байгаа. Намайг дэмжиж, намайг үзэж те ер нь бол дэмжижсэн маш их баярлаа. Тэгээд бүгдээрэнд нь хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Татагдаж дуусгаар нь уулзцгаая. Йоо, энэ бүр татагдахгүй амар удаа. Би бүр тийшээ очиж юм аяа маяг угаагаад хоол мол ичээд ирлээ шүү. За, аккаунтууд оруулаад хий. Йоо. Гэтэ жоохон ер нь бол жоохон догтлт юм ээ. Тэгээ эхнээс нь ингээд өөртөө харуулахгүйгээр тэгэл оруулж гаргачих. За, тэгэнгүүтээ TikTok оруулцгааж ирээ. Ингээд за ямар ч TikTok дээр комментууд ирсэн байна. За Discord. Би тэгтээ Discord-ийн сервер дээр ирсэн чатнууд ер нь л мэдчихэж байгаа л доо баг. За эднэрийг дараа нь уншчихъя. Гэлтэй чи ингээд. За тэгэхээр одоо мессенжер рүү орох гэж байгаа юм. За энэс жалгаж шалгамжтай энэ жах юм. Энэ дээр дана бэби. Манай найз. 3 хоног Facebook хамаг юмаа стогчаад ирлээ. Манай үеэл намайг 3 хоног алга болсон байсан чи миний найз хаана юу хийгээд байна гэнэ. За. Аа, зөндөө юм хийсэн бэ. Хоолоо сайн идэж байгаа идэж байгаа. Сайн идэж байгаа шүү. Нэмэн би хоолоо хэр сайн идлээ? А сайн идэж байгаа. Яа, бүр амар хөөрхөн санагдах юм. Тэгэмшнэ. Одоо тэгэхээр ингээд 3 хоног сошиал медиагаа устгаж үзлээ. Хин хин надаар ингээд дотоо жоохон санаж манд энэ бас мэдэж авлаа гэдэг байхгүй юу. За тэгээд энэ удаагийн бичлэг та нарт таалагдсан гэж найдаж байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.